Английн хөлбөмбөгийн Челси клуб үүсгэн байгуулагдсны 109 жилийн хүрээнд Монгол дахь Челси клубын дэмжигчдийн холбоо Челси клубын домог тоглогч Kerry Dixon-ыг албан ёсоор урьж эрхэм Kerry Dixon Улаанбаатар хотод 2 өдрийн ажил хийлээ. Ажлынхаа хүрээнд тэрээр FC Chelsea Монгол дахь Челси клубын дэмжигчдийн клубыг албан ёсоор хүлээн зөвшөөрснийг батламжийг гардуулснаас гадна нийслэлийн 24-р сургуулийн өсвөрийн хөлбөмбөгчтэй уулзаж мөн Монголын хөлбөмбөгийн холбоонд зочилсон юм. Тэрээр хөлбөмбөгийн холбооны ерөнхийлөгч Гамболттой албан ёсны уулзалт хийсэн юм а. Kerry Michael Dixon 1961 онд Английн Лондон хотод төрсөн 1 м 83 см өндөртэй довтлогч. Өсвөр наснда Tottenham клубын бүрэлдэхүүнд бэлтгэлд хамрагдаж байсан Kerry харамсалтай нь Hotspur-ын бүрэлдэхүүнд нэгч тоглолтод оролцож амжилгүй багасаа асагдсан юм а. Үүнийхээ дараа Chesham United болон Oxford United багуудыг дамжсан тэрээр Reading клубуд анхны амжилтаа олж танигдсан юм. 1980-аас 1983 оны хооронд тэрээр Reading клубын нэрийн өмнөөс 116 тоглолтод оролцохдоо 51 голыг оруулжээ. Ингээд 1983 оны 8 сард тухайн үеийн Chelsea клубын менежер John Neal Kerry Dixon-тэй гэрээ хийж түүнийг авчрахын тулд 150 мянган фунт төлснөөс гадна хэрвээ тэр сайн тоглож Английн шигшээ багт дуудагдвал түүнд нэмэлт 25 мянган фунт төлөх нөхцөлтэйгээр Kerry Dixon Лондоны клубуд хөл тавилаа. Dixon charging through as a chance here for Dixon. Oh, brilliant play by Dixon. He scored. 3.5 minutes gone, and that's one to savour. Superb execution by Kerry Dixon. Шинэ клубтай хийсэн эхний тоглолтондоо тэрээр Derby County-гийн эсрэг дубль хийж гараагаа маш сайхан эхлүүлсэн бол улирлыг 34 голтой дуусгаж баг нь 2 дугаар дивизонд дэвшжээ. Харин дараа улирлаа 2 дугаар дивизонд амжилттай тоглосон Chelsea 1 дугаар дивизон руу дэвшиж чадсан юм. 1 дугаар дивизонд дэвшсэн эхний тоглолтод Dixon Арсеналын хаалганд уран гой гоолыг хийж байсан нь түүх болон үлджээ. Челсигийн бүрэлдэхүүн тоглосон эхний 2 улирлаа тэрээр 101 тоглолтод оролцохдоо нийтдээ 70 голыг оруулж амжсан байв. Челсигийн бүрэлдэхүүн тоглох хугацаанд 193 удаа эсрэг багийн хаалгыг нэлаасан Kerry Dixon Челсигийн бүх цаг үеийн мэрэгэн бууштай жагсаалтанд Bobby Tambling, Frank Lampard нарын дараа номер 3 дугаар оронд бичигддэг юм а. Өнөөдөр тэрээр Челси клубын албан ёсны веб хуудас хөтөж хийхээс гадна Челси телевизэд ажиллаж 2002 оноос хойш Gary Tiphouse-ийн хамт Челсигийн тоглолтуудыг тайлбарлаж байна. Мөн тэрээр Dunstable хотод хөлбөмбөгийн сургууль ажиллуулж, өсвөрийн багийг дасгалжуулж байна. Ажилчлалын эхний өдөр 12 цагт Монгол дахь Челсиг дэмжигчдийн клубын тэргүүлэгч гишүүд ноён Kerry Dixon-ийн хамт Монгол Ньюс мэдээллийн төвд хэвлэлийн баг хурал зарлан хуралдуулж түүний айлчлалын хүрээнд явагдах арга хэмжээнүүд болон бусад зүйлсийн талаар сэтгүүлчдэд дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн юм а. Челси клубын албан ёсны фанатуудын дэмжигчдийн клубын сертификатаа ингэж өгч явуулсан. Ингээд албан ёсоор бол Челси Монголиа клуб ингэж нээгдэж байна. Та бүхэн мэдэн Челси клубын багийн ахлагч нэр төлөвлөгч John Terry Монголын
хөгжөөл дэмжлэгтэй клубийнханд хөгжөөл дэмжлэгтэй зориулсан захидал одоо бас албан ёсоор үйлсэн байгаа юм таа энэ бас мэдээлэхэд таатай байна. Okay, first and foremost, I would like to thank Mutma for inviting me to the official launch of the Mongolian Chelsea supporters official opening, which will be tomorrow. Very honoured to be part of that. 오늘도 Монголын хөлбөмбөгийн хөгжил бодлоготой бүгд уулзсан энэ нь Монголын хөлбөмбөг маш их хүсдэг хажуугаар нь энэ хөлбөмбөг маань маш их сайн удирдах явуулдаг. Үүний одоо анхны түүхийг тэр хүмүүсийн мөрөөдлийн бас нэг хэсгийг манай Челсигийн маань бий болж байна. Ер нь Челсигийн дэмжигч өөрөө санаачтай, их хүчтэй Челсигийн нэг мандат гэж байдгийн хувьд бүгд даахшуулж явдаг. Би дэлхийн олон оронд байдаг Челсигийн албан ёсны дэмжигчдийн клубээр зочилж фэнүүд гишүүдтэй уулзалтыг шүтлээ. Азийн орнуудаас гэвэл Малайз, Хонконг болон бусад хэд хэдэн арлын орнууд, мөн Европын Айсланд болон Швед улсуудад зочилсон. Тэгвэл өнөөдөр Монгол Челсиг дэмжигчдийн албан ёсны клубыг нээх үйл ажиллагаанд хүрэлцэн ирээд байгаадаа баяртай байна. Дэлхийн өнцөг болон бүрт Челси гэдэг нэр тархаж, багийнхаа цэнхэр өмсгөлийг хаасаагүй харах үнэхээр сайхан байна. Цаашд ч энэ бүхэн үргэлжлээсэй гэж хүсэж байна. Өөрөө тоглогч байсны хувьд хожихыг хүсэж байгаа хэн байна? Түүнийг л дэмждэг. Сүүлийн үеийн тоглогчдоос гэвэл удахгүй Галатасарай багтай хамт Стэнфорд Бриджид зочлон ирэх Дидье Дрогбаг тоглогчийн хувьд эр хүнийх нь хувьд ч хүндэлж явдаг. Үзэгчид ч түүнийг ирэхэд том хүндлэл үзүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Мөн Джон Терри болон Фрэнк Лампард нарыг би хүндэтгэж явдаг. Хагас хамгаалагчдын байралд тоглодог Фрэнки багийн бүх цаг үеийн төвөндөх номер 1 мэрэгэн бууж болж намайг болон Тамблинг нарыг гүйцэж чадсан нь үнэхээр гайхамшиг. Би 86-нд Ливерпулийн эсрэг тоглож явах үедээ гидснийхаа булчинд гэмтэл авсан. Гэлээч энэ нь намайг Английн шгшээ багийн хамтаар дэлхийн аваргад явхад саад болж чадаагүй л дээ. Зарим хүмүүс энэ гэмтэл миний хурдыг сааруулж цаашид Английн шгшээ тоглох миний боломжийг бууруулсан гэж ярьд юм. 1990 онд дэлхийн аваргад явах бүрэлдэхүүнд багтах боломж маань үүгээр хязгаарлагдсан гэх хүмүүс ч байдаг. Гэсэн ч энэ бол хөл өмбөг. Иймэрхүү зүйл болж л байдаг. Надад харамсаад байх зүйл байхгүй. Англи улсын нийслэл Лондон хотын Фулхэм дүүрэгт байрлах Челси клуб нь 1905 онд үүссэн байгуулагдсан бөгөөд оршин тогтнож буй 109 жилийнхээ дийлэнх хугацаанд Английн хөлбөмбөгийн хөгжлийн гол төлөөлөл болон 1-р дивизион тоглолсоор ирсэн шилдэг клубүүдийн нэг юм а. Челси клуб байгуулагдсан цагаас эхлэн Стэнфорд Бридж цэнгэлдэхэд тоглож үйл ажиллагаагаа явуулсаар байгаа юм. Анхны том амжилтаа 1955 онд гаргаж лигийн аварга болсон Челси клуб 1960, 1970, 1990 болон 2000-ад онуудад амжилтаа тоглож олон ч цомын эзэн болсон түүхтэй. Гэхдээ Челси клубын сүүлийн 20 жил гаргасан оргил амжилтууд нь багийг дэлхийд дахин танигдсан брэнд болгож чадсан юм. Энэ хугацаанд Челси клуб нийт 15 цом хүртснээс лигтээ 4 удаа, FA Cup-т 7 удаа, мөн хөлбөмбөгийн холбооны супер цомд 4 удаа төрүүлсэн. Мөн энэ хугацаанд твийнхээ хэмжээнд UEFA Cup, Winners' Cup 2 удаа, UEFA Super Cup 1 удаа, за мөн Европын хөлбөмбөгийн холбооны Europa Cup-т 1 удаа, UEFA-гийн хамгийн нэр хүндтэй тэмцээн болох аваргуудын лигт 1 удаа тус төрүүлээд байгаа юм а. Энэ амжилтаараа Челси клуб нь Европын хөлбөмбөгийн холбоо UEFA-гаас зохиогддог 4 том тэмцээн төрүүлсэн Английн анхны бөгөөд цорын ганц баг болсон юм а. Оросын холбооны улсын тэр бумтан Роман Абрамович 2003 оны 7 дугаар сараас эхлэн Челси клубын эзэн болсон. Багийг худалдан авсан цагаас эхлэн маш их хөрөнгө оруулалт хийсэн түүний ачаар өнөөдөр Челси клуб 588 сая паунд буюу 911 сая Америк доллараар үнэлэгдэж Forbes сэтгүүлээс гаргасан 2013 оны дэлхийн хамгийн өндөр үнэлгээтэй хөлбөмбөгийн клубүүдийн жагсаалтанд үнэлгээгээр номер 7 дугаар байранд бичигдэж чадсан юм а.